Сайн байцгаана уу гэжтэй. Манай өнөөдрийн ярилцлагын зочноор та бүгдийн сайн мэдэх Ямсонгоо оролцож байна. Монгол Улсын ерөнхий сайд асан бусад цолгун шиг одоохондо орхидо. Тийм ээ. За, монголчууд одоо Мөнх Тэнгэрийн хүч хэрэг хэрэгтэл даа. Тэр Мөнх Тэнгэрийн хүч нь байсан бол энэ 25 жил нар түмний амьдрал яа сайж ирсэнгүү. Чингис ханаа шүтлээ, бөөг шүтлээ, одоо ламыг шүтдэг боллоо, доллар шүтдэг боллоо. Наа чи их сонин асуулт байна да. Тэгэхээр манайхан чи Мөнх Тэнгэрийн хүчин дөрөгөд ярих их дуртай. За тэгээд тэр нь ч хүм юу гэсэн үг юм бэ гэдэг бас заримдаасаа ойлгохгүй байгаа юм уу гэж боддог тийм. Ер нь Мөнх Тэнгэр гэдэг энэ ойлголтоо хоёр талаас их сонин одоо. Нэг талаас нь бол манай дорны түүний дотороос одоо бүтэн гүн ухааны үндсэн ойлголтын нэг нь. А нөгөө талаас нар чи Монгол төрийн их эзэн хааны тамгын болонд нь Мөнх Тэнгэрийн хүч дор их Монгол улсын Дадай хааны зэрлэг ил болох эргэн дор хүрвэс аюутгай өшөлтгүйгээ дэлхий дээр тамглаад үлдээсэн улс төрийн нэр томьёо. Тэгэхээр манай дорны гүн ухаан ба баруунаас их өөр штэ. Шинэхэд бүтэн гүн ухаанд бол юу гэж хэлдэг вэ гэхдээ зэрэг хорвоо ертөнцийн цол хэн нэгэн бурхан юм уу шидэн бүтээгээгүй их хоос нос шүтэн барьдгын жамаар утсан юм а гэж. За тэгээд манай одоо бүтэн бурханы шишний гүн ухаанд чинь хуран эс үссэн дөрөв бий гэж өөрөөсөө бүтсэн хэн нэгэн хүн дээр нэг ямар нэгэн нөхцөл бүрдүүлээгүй. Тэгэхээр дөрвөн нэгдүгээрт нь бүхэд бүхнийг агуулгач, бүхнийг төрүүлгч их хоосон гэдэг ойлголт юм. Их хоос. Тэгээ манайхад тийм аавгүй маягаар болохгүй юу гэж хоосон гэдэг ингээд юм. Жинхэнэ утга нь бол бүхнийг агуулгач, бүхнийг төрүүлгч гэсэн үг. Нэг. За, хоёрт нь тэндээс төрсэн бүхэн оршихын жамыг тодорхойлсон одоо Бурхны номонд одоо хаарма гэж хэлдэг юм. Манайхан бол ном гэж хэлдэг юм. Энийг. Энэ ном, энэ бол хуран эс үүссэн, ерөөсөө байгальтаас өөрөө үүссэн гэж. Гурав дахь хуран эс үүссэн нь одоо Мөнх Тэнгэр. Энэ юу гэсэн үг вэ? Их орон их цагийн нэгдэл. Орон цагийн тохиол бол тэр их хоосон дотроос ямар ч чанар төрөх ёстой зүйл төрөөд гараад ирэх хичнээн байгаа магадлалтай байсан. Орчин үеийн одоо шинжилх ухаанд бол баг модлт үзэгдлүүд ингээ би одоо хорвоо ертөнцийн ихтгэлтэй дараа үсэтэй явсан зам нөхөлтэй юм шүү дээ. Тэгэхээр энэ ойлголт бол Мөнх Тэнгэр гэдэг ойлголт юу гэхдээ зөв философи талаас манай зөвхөн дорны гүн ухаанд байдаг энэ одоо ертөнцийн ухаарах юм одоо нэг үндэсний юм гэдэг. Тэгээ нөгөө талаас улс төр хэрэгэлсэн их сони. Миний ер нь үзснээр, миний үзснээр тэр би бүх юм яг хамгаалж хэлж чадахгүй. Тэнгэр, тэнгэрийн утга гэдэг ойлголтыг одоогоос 2600 жилийн өмнө Дэлхийн түүхэнд 10 шилдэг номын нэгийг бичсэн Байлдахын ухаан гэдэг ном бичсэн Сүүнзэ гэдэг хүн хуруулт ирсэн юм. За, дайм байдал хийхдээ 5 зүйлийг шинжилж гэж. Нэгдүгээрт нь тэнгэрийн утгыг шинж. Хоёрт нь галрын байцыг шинж. Улс төрийг шинж, зэрэг зэвсгийг шинж, хууль цаатыг шинж гэж. Тэнгэрийн утгыг шинжээ гэдэг нь тэр үеэс эхлээд улс төрийн үйл ажиллагааны одоо нэг бол зүг нөхцөл том ойлголт болж явж ирсэн юм даа. Тэгээд энэс хойш явж байгаа тэнгэрийн утга гэдэг ойлголт Монголын ухаанд дахиад нэг том хүчтэй орж ирсэн ойлголт нь юу гэдэг вэ? 1935 онд Манжин гүрэн Голландад хоёр эрдэмтэн мөрөд өгнө. Астрономи хотон орныхоо тооцоог шинтгүүлсэн. За. Тэгээс сүүлд нь нөгөө манай Монгол эрдэмтэн 1000 тухай. Эрдэмтэн Камбодын хааны сүлд байж болсон зурхач шүү дээ. Тоочгүй. Тэр нь дээрээс нь үндэслээд 200 жил тэнгэрийн утга гэсэн орчих хэрэг хөдөлгөөний хараа тэнгэрийн утга гэж том бүтээл гаргасан. За. Тэр бүтээл одоо шижээр атан гадстай ихэн төвдөө бодоолын хэрэгтэй хадгалагдж байгаа. Энэ бол нэг шинжлэх ухааны хоёр дахь. А өөр нэг том зүйл нь юу гэхтэй тэр манай нууц товчонд манай төрийн томгны улсад Мөнх Тэнгэрийн хүч дор
орон цага, их орон цаг, их орон их цагийг ойлгож амьдрахын гэсэн үг үлдээ. Гэхдээ таны яж байгаа зүйл бол маш сонирхолтой л ш. Зарим зүйлийг би сайн ойлгохгүй байл та. Зарим нэг юмны одоо тэр номын уншаагүй болооч тэр одоо нэг зарим нэг нь одоо бид нар чинь нөгөө шашингүй үздээр хүмүүжж ирсэн хүмүүс тэр болгоныг сонирхож байсны тухай асуудаг биш шүү дээ. Дорны бүм ухаан философ. Хаалгаар бол Европын хүмүүсийн жирийн иргэн юм юу дорны бүм ухаан философ бүгдээ бүгдээ яаж болох вэ гэдэг юм шиг харагдаж байна. Тэгэхээр энэ философ дээрээ алдвал мөнхийн буруу явдаг. Би энэс ярьж ихэд тэр учиргүй үгтэй тэр би их орон дээр гэж их авторгой гэж яриад байна шүү дээ. Тэглээ. Манай Монголын өөрийн Монгол гүн ухааны одоо номоор бол оршихуйч их авторгой хөдлөв аргын уран үүснэ гэж хувьсгал өгдөг юм уу гэдэг. А их авторгой чи нам болвол чи бэлгийн орон төрөөд аргын орон үүснэг төлөвшүүлж хүмүүж одоо соёлоороо эндэрдэр хүмүүжүүд. Тэгэхээр өнөөдрийн дэлхийн ертөнцийн чигсэн их октогоны хөдлөлт ингээд хөдлөж чадлаа. Одоо 2012 онд бүтэн ерөнхийлөгчийн ажилд орохтой байсан шүү дээ. Дэлхийн турбулент үедээ орлоо гэж хөдөлгөөний үедээ. За энэ бол хаос орчинд орлоо гэсэн үг. За энэ юу гэсэн үг хөтлөө тэр нөгөө оршихуй их октогоны хөдлөлөө гэсэн үг. А то мөнгөнгөрийн хүч гэж бид яриад байгаа философи болох шүү. Энэ бол аль нэг орны улс төрөөс хамаарч зүйл хамаарч биш үү? А нөгөө талд бид нар өнөөдөр Монголдоо ингээд яан зүрийн юм яриад мөрөөдөө сууж байна. Дэлхийн даяараа их октогоны хөдөлж байхад монголчууд нэг сайхан мөрөөдөл яриад худлаа амлах улс төрийн сонгуульд өгөхөд байна гэдэг чинь өөрөө их хүч өгөх юм байхгүй. Бид нэ амжилт яваа орон цагаа танихгүй явж ирснээс болоод улс төрийн намуу догт хутлаа зөвлөлдөх юм амглаж эдийн засгаас өрүүлээд амьдралдаа нураагаад юм байдаг. Үрсэн эмнэгээ би яриад байгаа юм шүү дээ. А зөвөр улс төрийнхний мэдгэцээр чи зүг байсан би буруу байсан гэвэл энэ өцтөг сүг юм арга. А жинхэнэ өөрийнхөө шинжлэх ухааны үндэс философийн үндсэндээ дурныхоо философийн үндсэндээ ярих юм бол энэ ойлголт нь тэгтээ нэг зүйлийг хэлнэ. Бидний үеийн ахмад улс төрчид бүгд төрийн зөвтгөлтнүүд одоо үеийнхний хоорондох яг ялгаа нь одоо жишээлсэн мөнгө тэнгэрийн хүч гэдэг ойлголт дээрээс их тод харагдана л да. Одоо улс төрчид төрийнхэн бол одоо барууны философи үзэж нөгөө тагтуул гэдэг дээр зэргээрээ ярьж байгаа. А энэ дорныхоо гүн ухааныг үзээд энэгээр улс орно үндэстэй таньсан бол огт өөр юм ярих шүү дээ. Гэхдээ ингээд та дорны гүн ухааны ярьлаа. Гэтэл нөгөө жирийн ард учраас өөр тал махаа одоо таны ярьж байгаа зүйлийг би өнхөн нарийн ойлгохгүй байх, ойлгох зарч байхгүй. Яаж талхтай махтай сайхан амьдртай болох вэ? Энийг жирийн хүмүүсийг буруутгах аргагүй. Төрийнх нь юу хийж байгааг өөрснөө мэдэхгүй болохоор жирийн хүмүүс нь зовоод байгаа юм шүү дээ. Төв энэ төрөө яаж өөрчлөх? Мэддэг усыг яаж гаргах вэ? За чи нэг зүйл бодоод үзтээ. За төрийн тогтцоо маань юу вэ? Би чинь 90 онд орчсон хувьсгалгээд үндсэн хуулиа үйлчлэлийн зогсоогоо төр хугацаанд төрийн нэг өвөрн тогтцоотой явж ирлээ. 430 хүнтэй ардын улсын хурал гэж байлаа. За а тэндээсээ ерөнхийлөгчөө сонгоод ерөнхийлөгчөө томлоод хууль тогтоох хурлаа 53 хүнтэй томлоод сонгоод тэгээ хууль тогтоогоод их хурлын баг хурлаа хянаад явж байдаг шүү дээ. 92 оны үндсэн хуулиар бид нэг журмасаа татгалзсан. Энийг өөрчилчихсэн. Тэгээд нэг танхимтай 76 гишүүнтэй ингээд парламент тогтоосон чинь нөгөөдөө бол хүндэж дийлдэггүй юу нэг ч дөр ордоггүй бүр өөрөлтөө усууд өснөг урхад гэж үтсэн маягаар их дураараа ашигддаг. Гэтэл тэр үуч юм юу бодов? Үндсэн хуулинд хоёр гол залбай. Нэг нь төрийн бүх эрх мэдлийн нэг хартай. За, хоёр дахь газар дүүн хэвэл юм байдаг. Үндсэн хуульд ард түмний мэдлэлтэй хоёрх юм би. За, тийм. Гэтэл нөгөө төрийн эрх мэдлийн маань өнөөдөр байчууд олигархууд байгаад очихсан. А нөгөө газар газрын хөвлийн баялаг чинь Монголын төр засгийн геологийн албаа татан буулгаад эрдэнсийн хайцгийнхаа дөлхүүрийг
лиценз худалдаж авсан гадныхны гарт өгөөд өнөөдөр Монгол даяараа 4000 гаруй хүн газар ухаад явж байна шүү дээ. Лиценз дээр ашиглалтын юм хайгуулдаг лицензтэй. Та ийм байдал 2016 онд болох нэ гэж хэр мэдчихсэн бол 90 онд ерөнхийсэд байхдаа юу хийж өөрчлөлт хийсэн байх шүү дээ. Тэр тухай октын үр дүнсөлт байдаг гэж харамсдаг. Хоёр зүйл хэрэг юм. Нэгдүгээр нь 92 оны Монгол улсын үндсэн хуульд монголчууд хүмүүд иргэний ардчилсан иргэн цогцлон байгуулна гэж тунхагласан. Тэгшээ. Дэлхийн капитализм гэйгөө. Үнэ. Хагас дутуу тахир дутуу социализм гэйгөө тий. Үнэ. А тэгэл ягаад бид нар мухай дэлхийн капитализм руу орох? Гарч намгийн жижиг шиг энэ бол одоо байдгаар ардчилсан иргэн гэж хэлж байгаа шүү дээ. Ардчилсан юм ядуучуд байдаг юм байна. Баячууд байдаг энэ байдгийг асуулт хийж байхгүй. Тэг ч юм дөөр юм гэж. Та нар төрийн бодлогоо судалдаг бол зүгээр нэг сэтгэхгүй хөөргөөр ярьж болохгүй шүү дээ. Өмч хүчлийн хуулиуд бүхнийг шийдвэр. Нийгмийн аль ч байгууллал өмчний гарт байна гэдгээрээ гаргадаг юм. 91 оны батлагдсан өмч хүчлийн хуулиар тэр бидний үеийн хийсэн хууль, бидний батлуулсан хууль. Үйлдвэр аж ахуйн газрын хамт олон аж ахуйгаа хуучилж явах давуу үүрэгтэй гэж хууль нь заадаг байсан. За. Тэр утгаар бол үйлдвэр аж ахуйн газрын ажилчид хамт олон өөрөө хуйцаагаа аваад өөрөө үйлдвэрээ хамт олонны үйлдвэр болгоод. Ингээд явсан бол бид нэр олигарх гэдэг юм бага юмны гард орохгүй байсан та. Гэтэл 92 оны сонгуулиар хосолт намих маань гарч ирлээ. Дараа нь өмч хүчлийн хуулиа өөрчлөлөө. Тэр залтыг авч хаялаа. Эрхийн бичгийн анхны дараа нь гэдэг чинь монголчуудын айл өхөн 369-ны дайны өмч хөрөнгөтэй бодлого гэдэг хувьцаагаа тараасан. За 33 тэрүүн төргөн үндсэн хөрөнгө 22 тэрүүн төгрөг гэдэг нь тараасан гэж шүү дээ. Эрхийн бичгээ. За гэтэл үнэт цаасны зах зээлийг нээхгүй. А тэр хувьцаагаа наваач гэж бодлоос аваад эрхийн бичгийг. Энэ яг санаач гэсэн санамжийг үүснэ. Хувьсгалт намынхан тэр үеийн нийгмийн зам бидний сонгож авсан замыг өөрчилсөн энэ бол улс төрийн томоо бодлого байсан. Өмч хүчилдээр бол хувьсгалт намынхан тухайн үедээ даад нийгэмжил явуулчихсан шүү дээ. Эрхийн бичгийг хүчин бодлого. Тэгээд тэгснээ дараа яах вэ? Одоо хөрөнгөтэй баян улсууд өмч хүчилж явах хэрэгтэй өгдлээ шүү дээ. Ядуучд өөрчлөгдсөн. Тэгээ энэнийг биднээс ойлгохгүй мэт одоо 90 оноос эхэлсэн зам нь л гэж. Энэ зам нь 90 оноос эхэлсэн зам биш. 92 оны 1 сарын 12-нд үндсэн хууль батлсан гэхэд тогтоосон зам биш гэдэг тийм. Одоо Монгол даваад үз. Ардын намынхын утгыг бид дараачсан цаас бизнес байгуулж байна гэж ярьдаг. Аа нөгөө ардчсан намынхын тухай бид либерал үзэлтэн гэж ярьдаг. За тэгээд асуугаад үзтээ. Ардчсан социализм гэж та нар юу хэлээд байгаа? Нэгэн ч хэмнэг тайлбарласан. Энийг үндсэн ойлголтоо задласан юм үзэл баримтлаа ардчсан ил гаргаад тавьчих таа. Ардчсан намынхын либерал. Либерал гэж дөрөвгүй яриад байдаг. А тэр либерал гэдэг чинь бүх төрлийг орох давуу биш шүү дээ. А тэр чинь нэг газраа зоохот нэг газраа захтай хязгаартай хэмжээтэй юм байна. Одоо чиний сайн мэдэн тоны Германд Томас Майер гэд тэр хорц социализм голомж шүү дээ. Ардчсан социализм тулхур гурван чулуутай гэдэг. Нэг нь католик үзэл, хоёр дахь нь марксизм, гурав дахь нь либерализм. Монгол төд марксизмыг нь махаж махаж хийчихсэн. 70 жил багтаад. За болохгүй байна. Католик үзэл нь байхгүй. Тэгээд ардын намынхан тэр ардчсан социализм үзэл Монголд юу хийх гэдэг юм байхгүй. А либерал үзэл гэдэг нь гэж яна зүйл нь либерал үзэл. Америкт нэг янзаар бодлоод, Францад нэг янзаар бодлоод, Англид нэг янзаар бодлоо. А гэтэл нөгөө Японд нэг янзаар бодлоо. А гэтэл Монгол даваачаад ерөөсөө нэг л нийтлэг юм. Тэгээ энэний талбаан дор яг хүмүүс зэрэг нийгмийн эрх ашиг хаяад хувь хүн хэн амжсан, хэн идэж чаддаг нь идэх гэсэн юм эрхчлөө либерал үзлийн тулгуулгад яваад байна шүү дээ. Хоёр хажуу талбаа нь дэлхийн хамгийн хоёр хүчрэг орн бай, тийм ээ. Тэгээ нэг нь одоо тоталитар гэж ярьдаг, нэг нь авторитар гэдэг л үгтэй. Тэгээ энэ хоёр орны дунд үежэж бид өө танаа тэр үзэл бол хөгжлийн загвар бид нар сонирхшээ. Бид одоо ийм маягаар Америк маягаар явна гэдэг
бид үнэхээр амжилтанд хүрэх чадах уу? Энэ хоёр маань зөвшөөрөхгүй дээ. Наад ойлголт чинь өөрөө буруу ойлголт. Наад ойлголт чинь. Бид нар 90 он социализмаас салах үед ямар байдалд орох вэ гэхдээ тэр 90 оноос 88 оны үеэс эхэлсэн юм шүү дээ. 89 он гэхэд бүр идэгэ ирчээ авсан. За. Зүүн Европын социалист орнууд удирдлагчтай байж шоронд гээж ачаашгүй гэн буута тоонкор шоронд дотор шивгүй шоронд нөгөө кадрчин шоронд ингээд бүгдээрээ дашаа дашаа ярилцээсгүй шоронд ингээд. А зөвлөлт чинь бүх гагнасаар задурсаар байгаа. Тэгээд зөвлөлт үлс задарч байгаа. Бид нар социализм хадуун урманд хайцсан. Тэр үед бидэнд нэг л асуудал байсан. Зөвлөлтөд дагацсан зөвлөлтийн социализм байгуулна гэж яваад урд хөршөөгөө дагаад хятад улсдтай социализм байгуулах уу. Тэр чинь хятад улсдтай 14 дугаар хурлаараа хятад улсдтай социализм үүсгэж зарлагдсан байсан гэдэг. За. Хятад ерөнхий сайд либертэ миний уулзахад 91 оны 6 сарын 19-ний өдөр би уулзсан. Тэгэхэд над хоёр удаа хэлсэн. Бид социализм байгуулж байгаа шүү гэж. Би урдаас нь хэлсэн бид нар ажлын замаараа юу та таны сонголтыг бид үтгэж байна гэж хэлсэн. За. Тэгэхээр бид нар социализмын замаар 70 жил явчаа зөвлөлтийн социализмыг дагаж яваа дараагаар нь хятад социализмыг дагна гэдэг бол утгагүй зүйл. Бид өөрсдөө замаа өрх хэстэй болсон. Тэгм ч болохоор бид нар өөрсдөө замаа өрхтөгээд үндсэн хуулинтай хүмүүс гэргэний харагдсан нийгэм үүсгэсэн. Өнөөдөр энэг Монгол бид нар дэлгэрүүл, тайлбарлаж юм юу гэсэн юм гэдэг ойлгоогүй. Энэ чинь капитализм гэх байх юм. Социализм гэх байх юм. Хүмүүнтэй иргэний харьцсан нэг юм л гэж байгаа. Тэрнийг хүн тэгэд манад байхгүй болчихсон. Гэхдээ энийг бид нар өөртөө бий болохгүй төлөө зүтгэсэн үү? Оо бид нар чухам энийг таарилж байна. А түмнийг л жирүү би Монгол дээр тарьж байна. Монголчуудаа. Яг энэ ч эрх мэдэл бол өнөө зэрэг болж байгаа. А түмний гарт байхгүй шүү дээ. Үгүй тэгээд ягаад энэ а түмний гарт байх системийг өөр хүн төгсөн хин өгсөн нэг. Нөгөө тахиж шүддэг улс төрийн намууд чинь бие хотлоод сонгууд орхихыг хотлоод төрийг ч хотлоод тэгээд яа хөхтэй зэрэг ардны өснөө намын эрх мэдэлтнүүд хамгаас өднө жагсаалтаар их хурд ордог төр байдаг нэг эрхтэй нөгөө талд нь баячууд нэг төвчдөг нэг эрхтэй батал өөр үндсэн хуулийнхаа шилжийн дараа шүртэл шууд хуульд орчуулж авчиж юм л гэж яриад байна. Гэхдээ янз янз төрлөд зүгээр хэцүү хуульд сүүлийн үед ер нь тэгээд янз бүрээр бас хахуул байгаа юм дуу устнаа өгсөн шүү дээ. Тэгээд энэ чинь янз бүрээр нэг суугардаггүй суугар өнтер байтал бид нэр зүгт олсоо би. Тэг чи зүгээрээ сүрэх хэрэгтэй байсан шүү дээ. Аа юу гэж засгийн годор 300 сая төгрөг ойгоо тэмдэглэл дүрж аваад нэг суу таван зуун даад машин авчихаа сууж өгөх үү? Уртхан бас өөртөө шинжилгээч хийсэл дээ. Ер нь бид бол одоо төрөө шахах юм бодлогыг барьнаа. Гэвэл ер нь олон улсын хэмжээнд бид төрөх шахна гэдэг альбиас ор зарлсан шинэ одоо Украиний асуудал дээр нэгсэн зүйл байгуулга дээр нэг сандраад болох чи манайх арай Оросын эсрэг зүгээр төтгөлцөд дуу харцчлаа. Тэгэхээр бид Монгол улс энэ жижигхэн улс Швейцарийн дурыгаа төрөх шахж болох юм уу? Швейцар бол одоо 700-800 жилийн турш тэр Европын зүрхэн дээр байгаас өөрөө бас тухай үед хүчлэг байсан хажуу хавирганых нь улсууд бол байлдахад баг Ахлах энэ зэрэг чинь ийм усуд байсан болохоор тийм их хэрэгс. А Монгол ингэж чадхгүй төрөлс гэж. За би юм зөв өөрийнхөө үздэг. Гэхдээ наа чи төрийн бодлоготой холбоотой болохоор гадны дотны хүмүүс яг зүгээр ойлгоод ярьж магадгүй. А тэгвэл би нэг юм бодлоо. Манай Монголын хүрээсэн орчин бол их өөр орчин. Дэлхийн өөр хаанач байхгүй. Дэлхийн хоёр их гүрний дунд Монгол бай. Тэр хамгийн онцлог нь оро термал төгч Михаил Правдны Чингис хааны үзэмжтэй намайг мэдчихвэ тий. Аа нэг юм уу тий. Тэнд юу гэж уусан хятадч уусан монголчуудын бүтээл гэж байна. Бид бүтээсэн. Үнэ. Хятад уусан жагтан уусан танк уусан дуусан уусан уусан гэх мэт юу тетан уусан яа уусан гэдэг. Нийтдээ 60 хэдэн уусан байхад нэг нэгдгээр монголчууд нэг бүрэн болгосон. Тэрнээс хойш нэг уусан уусан гурван улс дамжаад одоо хятад явж байгаа шүү дээ. Орсуудын чинь 62 банк тулсын нийлүүлж Орсын Москвагийн банк тулсыг дэмжсээр байж Орсын гүрэн болгосон юм маань одоо манай хаа хүрэн. Тэгээд Монгол улс яаж өнгөхтэй тэр
энэ хоёрын дунд байгаа болохоор энэ хоёрын тэлийн нэвтрэх цаанаас жарахад хэдэн мянган километр хангалттай гэдэг нэг ха дунд. Нэг сонин энэ хоёрын чинь нутаг дээр манайхыг тойроод Монгол Улсаад нут байгаа. Ахтаргас ихтэй бүр бол ойртон бүгдээр тусгаад одоо Горнотес гэж ан туваа байна, Бурят байна. Тэгэхээр ийшээ болчихсон шилийн бодгоод өөр монголчууд байгуур шинжаа гэдэг. Гэсэн үг монголчууд байна чи бүх нүрийн монголчууд. Тэгэхээр бид чинь харийн гүрнээр хүрээлсэн чи харийн гүрний маань дотор нь монголыг хүрээлсэн монгол хүрээлэл байгаа. Өөрөөр хэлбэл энэ бол юу гэдэг вэ? Нэг талаас нь харвал монголын асар их давуу тал, манай бүхэн бүтээл үнэт зүйл, манай үндэсний үнэт зүйл. Энэ хоёр гурван дунд байхдаа бид нэр өнөөдөр гадны ямар нэгэн цэрэг дайны төрөнгөө юм уу давтна гэсэн юм байхгүй. Хоёрт нь юу гэдэг вэ? Бид нар хоёр гүрний дунд янз бүрээр явж ирэх нэг энэ дагаж Манжин хариан бич 200 гаруй жил яв, зоос юм тагаад 80 жил бариг 100 нэг туулаа. Одоо хоёулнуудтай тэгш хэмтэй харьцаад байна шүү дээ. Найртай, итгэлтэй, батлагаатай ингээд харьцаад яваа. Ийм үнд орж байна л дээ. Гүнзгий байдлыг тайлбарлах. Тэгш хэлж чадахгүй. Өчүү хүн жич нь ядуу орно шүү. Би бодохтой ингээд хэлээдээ яаж тэгш харьц болох вэ? Болдгүй яах вэ? Одоо шилхэгчэн 90 он гэхэд Монголын нийт экспортын 85% нь зөвхөн гэдэг бас. Одоо Орос орн нийт экспортын 1% хүрэхгүй болсон. Хятад орн дээр үед ч Монголын экспортын 1% байсан. Одоо 93% болсон. Яг ийм болчихлоо. Тэгэхээр бодлоо. Тэгэхдээ тэнцвэрлэх асуудал байх юм даа танд. Сүүлийн үеийн төрийн бодлого байх хэрэгтэй. Төрийн бодлого байх хэрэгтэй. Тэгэхдээ нэг юм бид нар ойлгох хэрэгтэй. Монгол орн гэдэг чинь өөрөө дэлхийн 3 их соёл иргэн шиг 3 том шашны уул зүйл төр байгаа. Өмнөдөөч гүнзгий ертөнцийн 500 сая хүнтэй, хойдоорч христийн ертөнцийн 300 сая хүнтэй, баянгийн зугаасны цааш далайн ертөнцийн 500 сая хүнтэй. Бид дэлхийн 3 том шашны яг уул зүйл төр байгаа. Тэгэхээр бид нар үзэл номын хувьд хэн нэгэнтэй тэрсэлх юм уу гэдэгтэй зөрчид орох бутга байхгүй. Чингис хаан үед мөнгө тэнгэрийг дээдлэх үзэл гэж байсан. Мөнгө тэнгэрийг шүтгэх үзэл. Тэргээр тэнгэрийг шүтгэх үзэл гэдэг тэр үзлээрээ аль шашнаас дээр гэж болтныг үздэг байсан учраас шашнуудад тэгш хандж байсан. Энд манай лалын шашин ч байсан, бүддийн шашин ч байсан. Харлууг улс очихдоо лалынхныгаа өмөрөөд энэ Чингис хаан чинь лалын шашин зэрэгтсэн. А сиэлд очихдоо тэр нөгөө Христосийнх нэг нь дарамж байхтай зэрэг эргүүлээд за дуудын хөөгөөд Христосийн шашныг нэг удаанд гаргаад ирсэн ингэж явах жишээ тийм. За тэгээд бүддийн шашны хэн бол Монгол дээр ёсоо байна. Тэгэхээр ийм нөхцөлд үзэр номын хувь, соёл иргэншлийн хувь бид чинь Азийн улс яаж. Тэгэхээр Аз дотор нэг онцлог нь Европын соёл иргэншлийн өөрийнхөө нүүдэлтэн соёл иргэншлийн нэгэн сайн нөхцөлд үүсчихсэн. Монгол улс тийм Монгол улс. Энэ нөхцөлд бол монголчууд бие дэлхийд яаж авч явах вэ гэдэг асуудал байна. Тэр өөрөө ч гэдэг одоо түүнийг сахав. 12 оны 9 сарын 12-нд нэгдсэн үндэстний байгууллага аюулгүй зөвлөлийн байнгын тав гишүүн гарын үсэг зураад төлөөлөгчдөд тогтоолсон. Монголын зүүн дэвсэг бүгсийн статусыг хүлээн зөвшөөрөх тухай зүүн дэвсэг бүгсийн шинж тэмдэг асуудал. Тэр тогтоол юу гэж байгаа үхтэй тэр Монгол орны тусгаар тогтоол нутаг дэвсгийн бүрэн бүтэн байдлыг хүндэтгэх бүгд дэлхийн улс орнууд бүр яадаг. Урагчин. Тэгэхээр энэ чинь нүүгийн баталгаатай болсон гэж ийм орчинд амьдарч байна гэсэн үг л дээ. Үнэн чанартай. Крим чинь нүүгийн баталгаатай байгаа юм крим. Яаж вэ гэвэл крим чинь Хрушев ача 56 онд тэгвэл бэлгэлчихсэн юм биш үү? Тийм. Тэгэхээр Украинд өөрөө байх нь нүгэл хийсэн байсан. Тэгээд нөгөө Сталин шүүмжилснээр дараа өөрлөлт хаддаад ирэх үед тэгээд задуулах амыг давтах гээд Кремль өгөөд авчихсан ч гэж. Тэгвэл Монголын ирээдүйн за 50 жилийн хамгийн ойр дотны амт нь хий юм бэ? Хятад юм уу? Орос уу? Америк уу? Бүгдээр юм уу? За ахнад гэдэг юмыг ярихад бол наад чинь мэддэг ахаа намайг одоорой канон дээр гардаг шүү дээ. Гадарсан үедээ. Тэр шиг хэнтэн мэддэг гэж хэрэг ямар ч байлаа гэсэн байж тээ.
Монголд нэг юм сайхан байна. Анихад харин хүн хөхөт өөр юм гэж. Тэгэхээр тэр дэлхийн ертөнцийн бид нар холын харьцаатай байхгүй өнгөрсөн 20-р зуунд яаж явла? Энийг бид нар мартах юмгүй. Холын харьцаатаас л ерөөс бодонгаар Асемийн тод бошоо магад тох гэж байна. Тэгээд эн чинь Монголын дэлхийн тухай бүгд яваа том шийдвэр асуудал. Тэгэхээр амт болно гэдэг бол юу гэхтэй зэрэг хоорондоо хүмүүсийн төвшөнд, иргэдийн төвшөнд нэг ойлгол гэсэн үг тий. Энэ хооронд өгч ойлгож байгаа. Түүхээд өдөрч одоо 20-р зууны түүхэнд гэхэд Монголын тусгаар тогтсон газар нутгийнч мөрөн бүтэн байдлын төлөө амиа өгсөн 20,000 хүнийх амиа өгсөн ганц хөрсөн ард юм байна шүү. Энийг бол мартачихад одоо өнөөдөр зүгээр нэг юу сонирхолтой юу амт гэж байдгүй мөнгө гэж байдгүй юм гэсэн юм яриад явж байгаа асуудлууд дэндүү мөчөд хандж байгаа асуудлууд та нэг тал нь нөгөө тал нь Англи Францын дайн болоод Бээжин хотыг тойроод усан цэрэг ороод ирэхэд Манжин цэргээчин сангид орж өгч Монгол хүн командж байсан юм шүү дээ. Аха. Хятадын тусгаар тогтлоо тогтлож байгаа. Хятад чөлөөд хөндлөө Монголчин тэг хэдэн хүн амнасаа өгсөн жанчгүйгэн таван тэр. Тэр чинь бас нэг асуудал. Тэгэхээр энэ гурван орны хувьд бол аль алин талдаа бодох юм их үйл дээр. Тийм болохоор найдвартай, ихтгэлтэй, дүншүүд байх асуудлаа их надад бол бодох хэрэгтэй. А ер нь ингээд өөртөө байгаа юм дураар өрч хайчаад гадны нэгэн хүн бүхэнд хамгийн мэт дэлгэ том болчиход хаа туслаараа аваа туслаараа гэж хүч юм болохгүй шүү дээ болчих юм. Тэгээ. Өнөөхөө ч одоо хөрөнгөтэй нэг нь мөнгө агаад гэж яваад байгаа гэж. А тэгээ гаднаас нэг булгаж ирэх нь хамгийн мэт дэлгэ болохгүйг адуурч. А тэгээс үүдэн хүнээс тусламж гуйгаад явж яах гэж чинь дэндээ очиж байгаа юм шиг байна. Энэ оны 16-ны улсын хурлын энэ сонгуул одоо хаяанд ирлээ. Энэ сонгуулийн үр дүнд ямар нэгэн арт үнд ашигтай тийм вариант таны бодлоор харагдаж байна уу? Хүнд их хүнд байна. Ер нь улс төрийн намууд үзэл бодлоороо цэгцрээд өнгөрсөн түүхэндээ улс төр бодтой дүгнэлт хийсэн бол ямар нэг юм хүлээж болох байсан. За гэтэл сая намууд тухай хуулийг өөрчлөх асуудал хандж байгаа байдлаар харахад гол улс төрийн намууд маань бол өөрчлөгдөх чадваргүй юм байна. Тэгээ. Энэ намуудын талаас бол үүдээс мөрдөхгүй нэг гэдэг. А нөгөө талаас хөтөл зэрэгэд чинь сүүлийн 2004 оны сонгуулиас хойш 3 сонгуульд амжаад хоёулаа том өрхөөр чинь намууд. Үтх бүтхгүй 1000 том юм амлаад юу гэж биелүүлээгүй. Эдийн засгийн онгаад ард түмнийг амьдрэх хүн байдал сургуулад өөр зээлэнд баригдаад тэгээ гадны мэрхшээд ороод өнөөдөр сууж байгаа шүү дээ. Монгол улсын эдийн засгийн тусгаар төлөвлөхөөр хөрхөн ихтэй болсон. Тэгээд ийм нөхцөлд энэ намуудаас юм хүлээхэд хэцүү. Гэтэл нөгөө жижиг намуудгаар парламент одоо 5 нам байгаа шүү дээ. Энэ жижиг 3 нам болон 4 жилийн хугацаанд ямар ч дөрвөтэй асуудлаар улс орны хөрхөн шиг хамгаалсан байр суурь илэрхийлж чадсангүй. Тэгм болохоор би 3 намыг хавчуулгын нам гэж хэлдэг. Тэгвэл бие үнэлдэг нам. Тэгвэл бие үнэлээд л одоо нэг сайдын тушаал үнэн жахын хордоо тэгээд тэдэнтэйгээ ингээд нэг явдаг юмрхүүл байдлаар явж ирлээ тий. Ийм нөхцөлд бол улс төр намуутаас хүлээх байхгүй. Харин нөгөө л нөгөө модоштой юм их. Өнгөрсөн сонгуулиар чи 3 жил бий дагч гараад ирсэн тий. Тэгсэн. Гэтэл сая сонгуулийн хуулийг өөрчлөхдөө яав гэхдээ зэрэг их сон юм хэлээд сонгууль саналаа өгсөн хүн бие даагч юу тойрогт нэрээ дэвшүүлсэн хүн саналаа өгсөн хүн аль нэг намыг дэмжээгүй саналаа хуудсан хүчингүй гэж их хурл дээр сонгуулийн хуулийг хэрэгжүүлж байх би телевизээр харцсан тийм асуудал яриагүй их хурл дээр. Гэтэл сүлд гарын өсөл зурлах хуулийн текстэн дотор тийм бичээр оруулаад ирсэн. Ингээд бид нар явж хөтөлөөр бие даагч гарах замэр бас хааж байгаа юм уу гэсэн тийм. Одоо чихлэхэд би очоод үнэ үйлчилчихсэн. Намаа
Өрчөгч одоо хамаагүй алдсан да над урчин үнцэн хуулийг хэд дахин зөрчөөд явж байна. Бид одоо яах вэ? Ардын сандаа өгөөд шударгаар сандаа өчөхгүй боллоо. Үнцэн хуулийг өөрчлөхөөр төсөл сая хэл үзлээ. За тэгсэн. Энэ 76-аг за заримын шуу заримыг намаар намжуулаад ардын сонгосон гэсэн нэртэй явуулсан. Тэгэхэд Монголын нэг ч иргэн миний төр барих эрхимийн дээд оргил болсон Монгол улсын ерөнхийлөгчийг сонгодог эрхимийн хасаад ирээрээ их хурлын 76 даа нүүснэ аваарэ гэж хэлээгүй шүү дээ. Ойлгомжтой. Тэгэхээр ийм төсөл уруулчихад тэгээд олон төрний санал асуу нэгтэй яаж өнгөхтэй тэр доодохон нэг интернетээр санал авахдаггүй юм яриа сууж байгаа. Тэгээд ийм их 60 төрний басан дэлж байгаа ах дүүнэр мануд ер нь үндсэн хуулийн одоо том давхан гэдэг. Ийм нөхцөлд яг хөвцөө монголчууд яг энэ сонгууль болдгоороо болоод өнгөрөх бид нар нэг уужгнаа хоорондоо мэддэг зовлонтууд дэлхийн юм шившиг болохгүй мэдээж энэний дараагийн алхам бол зүүх харц зүүх их хэрэгтэй. Тэгвэл их хөдөлгөө гарах хэрэгтэй. Хин их үү? Монголчууд бас бид өөрсдөө монголчуудын төлөө хэн ч ирээ данар ингээ сайхан болох гэж байна. Оросд юм Америкт найдах шаардлага байхгүй. Сайн найдахын төхлөө Монгол улсын төрийн эрх мэдлийн гол өгөн ерөнхий сайдад төвлөрүүлээд ерөнхий сайд нь өөрөө сайднараа түүж авдаг болоод гэх. Харахад бол Украинд тун төстэй байгаа юм зүгт. Украины ерөнхий сайд ятсан өгчэн Америкийн сайд логон өдөртөх төвдөнг гүшүүн мэддэг сайд логон нэг юм. Тэгээд сайд яв сайдуудаа үгсэн чинь Латва, Швед, тэгээс Германаас, Гуржиэс, Америкаас ингээд гадаад иргэд сайд байгаа. Яг тийм алхам хийх гэж үнцэн хуулийг өөрчлөхгүй дөрөлтлөө шүү дээ. Тэгэхээр гадны хүнд найдах хэрэг байхгүй. Монголчууд бид үүснө. Амьдралаа харж ихэд ирсэн шүүж энийг өөрчлөхдөө мод олох хэрэгтэй. Монголд одоо Монголын улсын монголчуудын бүх түүхийг хараад байхад ер нь Монголд ирээдүйн парламентийн засгал илүү тохиромжтой юм уу эсвэл наадгүй нэг хүчтэй ерөнхийлөгчийн Франц шиг юм уу, Орос шиг юм хүчтэй ерөнхийлөгчийн засгал байх нь дээр үү? Операц осы хоёр хоёулан гэж ерөнхийлөгчийн засвар гэж хэлэхгүй. Энэ нэг бол хоёулангийн хүчтэй ерөнхийлөгч. За парламентийн засвар гэж хэлнэ. Тэгээ. Америк шиг ингээд засгийн гадраа ерөнхийлөгч шууд толгойдог. Бид ерөнхийлөгчийн засвар гэж нэг хэл. За Монголд ингээд хүмүүс парламентийн засвар ерөнхийлөгчийн засвар гэж яриад хата өнгөөр бол банз фигэт ха. Спекуляцкий гэдэг. За. Тэгэхээр бид ч одоо яг ингээд орчлон гэдэг юм яриад явж байхдаа 1989 оны Франц хуульдын дараа тогтсон үндсдэрийн тогтсон яриад яваад байгаа шүү дээ. Францын үндсэн хууль энэ утгаараа бол их боломж өгсөн хууль. Францын үндсэн хуулийг би сайн мэднэ. За. Тэгэхээр Францын үндсэн хууль заахдаа ерөнхийдөө төрийн өндөр зүгээр 3 сар авна шүү дээ. Энийхүү үйлч утга координацын үүрэгтэй байдаг. За. А Монголын үндсэн хууль тэрхүү байхгүй байхгүй. Тэг. Францын үндсэн хууль санхүүгийн засгийн тултай бүлэггүй тэр нь байхгүй. Францын үндсэн хууль заахдаа парламент засгийн газрын өргөсөн төсвийн төсөлдөр нэмэх хэрэггүй байдлаа. Тэр нь манайд байхгүй. Францын үндсэн хууль заахдаа парламентийн гишүүн төсвийн газрыг нэмтүүлж улсын нөөц байдлыг хомсдуулах санаачлал гарах хэрэггүй гэж байсан. За тэр нь манайд байхгүй. Францын үндсэн хууль заахта парламентийн гишүүн ажлын байр гэр хоёрынхоо хооронд 79 дугаар баталгаажсан замаар маршрутаар явхдаа замдаа хамгаалалттай болохоос замаасаа гараад баруун дөрөв дутх шүүгээрээ сууж байвал цагдаа ширээд авах бүрэн эрхтэй гэдэг юм. За. Тэгэх юм дээр бид хүний имээ авахдаа дандаа хагаслаж яваад тэр нэг эрх мэдлүүдэд үйлчлэхээр тэр хүмүүсийн эрх ашиг тогссон юм аа ард түмэндээ тогссон юм хайдаг. Баг гаднаас нарахад баахан халиан банк юм шиг боловч бодит байдал дээр нөгөө эрх мэдлэлтэй хүний эрх мэдлийг хамгаалах юм ирсэн байна. Танаас дараагийн асуулт асууя юм шиг байна. Одоо ингээд нийгэм тийм бохон төв болчлоо. За ахмад тоо ахмад үеэ бол үл хөндлөлттэй гэдэг тэдний хийсэн бүхэл зүйлийг үгүй сэлдэг. Энэ зүгээр энгийн асуулт болчлоо. Нийгэм ер нь тэр аяараа мөнгөний төлөө хүн амьдэрдэг гэсэн ойлголт залуучуудын дэнд бий боллоо. Одоо бүр мөнгөтэй хүнийг үнэн ядах тийм үжил их хүмүүс их ярьдаг болч. Одоо энэ хөлтөдөгийн буудлууд таар нэр харуул шин бараг орцонд зогсож байгаа тухлаа далиж гэдэг юм уу тийм ээ. Хүн хүндээ нөгөө нэг сайн
хүмүүндээ амт нөхөр байх тэр зан чанар олон л байхгүй болоод байдаг. Бид ер нь хаашаа яваад байна. Тэгээд наач хотын хөдөн жигдлээс хааж өгд юм удаа гэж бодож байна. Жинхэнэ монгол чанар, монгол хөнгөлөгчин, малчин, ажилчин, төр багш, төр улсууд бол чанараа алдаагүй. Тэгээд энэ бол жинхэнэ монгол хүмүүс. А зүгээр нь хотын дунд, хот дотор ингээд бүжгэнтэй төр хөдөлгөөн дундуур тийм бухимдлын шинж бий. Тэгэхдээ бухимдна гэдэг бол их зөвхөнтэй асуудал да. Бухимдаж хөдлөө бүх юмыг контролоо цаадаа дараа яах вэ гэдэг асуудал бодох хэрэгтэй шүү дээ. Дараа нь яах вэ гэдгийг мэдрэхгүй бол тэгээд дараагийн эдийн засгийн дуурчид юм уу, дараагийн шин код дуурчилгчдээ урханд ороод тэгээд бидний үйлчлэгэн зэвсэг болоод яваад байгаа шүү дээ гэж байна. Одоо Монголын дотоороо божигнаас хөдлөөсөө гэж гарч байгаа этгээдүүд олон бий. Тэгээд Монголын байлгыг гартаа оруулж авах гэсэн одоо хөрөнгөтүүд үндэсэн дамжсан корпорациуч гэдгээр чинь цусан мөртэй гэдэг нь бол нэг тодорхой болсон асуу надад гарч ирсэн суугаа. Хадвар Монголын толгойг барих юмсантай гэсэн бас гадны улс гүрэн байхыг ч юм бэ гэхүүтэй тийм. Тэгэхээр гожигдох тухай асуудал ярихтай хамгийн зөв нь бүхэнтэй тухай асуудал ярихтай бид юу бүхэнтэй жоо юм сонголтыг бид өснө гэдэг. Бухимдаж бухим бужгын бужгазард яг сонгуул болоход юу гэдэг аргуулаад тавьчихдаг. Уу та яг сонгуул шударгуулж ингэж итгэж байна уу? Нар айцгийн шиний төхөө. За хархай айцгийн хувьд бол зовлон биелдэг юм. Техникийн дэвшилтээс үүлэн байж болох зүйл. Айлгоцгүй програм нь их програм нь их гадаад байгаа болохоор энэ үүд итгэж ерөөсөө болохгүй. Бол их тал байх шүү дээ. Монголчуудын гарт Монголын төрийн хамгаалалтанд байх хэрэгтэй. Аа тий. Төрийн нууцаар бүгд стэй хамгаалалттай. Тэгэхгүй зүгээр над програмч гадаад байхад ямар ч өөрчлөлттэй хэмэл дагуулаар хэсэг тус түрээ харам машинд өгч болно. Аа. Санал хураа хүндэл ажиллаад, санал хураа дуусангууд програм өөрөө устгахгүй хинч болохгүй тэр нэг. Тэр байж болно шүү дээ. Энийг нь төрд байгаа их мэдлэгтэй бүгд мэдчихэж шүү дээ. Мэдчихэж байгаа. Тэгээд өөртөө их хурцсан сонгоод л шүү дээ. Тэгэхээр л очир байгаа юм. Ингээд тэгэхээр ганцхан зүйл алхам хийх хэрэгтэй шүү. Програмын хэсэг аваад ирээ Монгол. Тэгээд энэ чинь лацчихыг нууцаа. Гэхдээ хэшийн хорооны зааны 2-3 мянган хүний сандыг тоолох зүгээр 8 дугаар ангины 5 өгс сурж байгаа тоолчих юм шүү дээ. Уг нь бол ухам тийм л дээ. Тэгтэр манайхын чинь нөгөө бодлуулаад бүгэнтэй итгэхээр ажихсан. Хуучин гараар дуудаг үуч хэдэн зуугаар нь боогод хайцсан самлах хуудаснууд зүтэн бодлоолаас гарч ирэхээр шүү дээ. Нэг юм үгүй гэдэг та дэлхийн нөөц хязгаартай хүний шинжил хязгааргүй гэж. Одоо энэ маягаар арчил гэдэг юм уу зах зээлийн систем гэдэг юм уу хэн чадалтай хагартлаа байж чаддгүй барах хохно гэсэн энэ маягаар ингээд баруун яваад ирэхээр эцйн үрдүн явах бол байгалийн төлөө байгалийн баялагын төлөө байн бол дууснаа гэж яриад бай. Байгаль дэлхийгөө сүйтлээ дуусгах нэ гэдэг юм. Яг уу цаашаа яг уу санаа зовох асуудал биэлдэ мальт ус юм ясгэл надад өмлөж юм надад асуудал ярьсаар явж байгаа юм л да. Нөх хүн төрлөختөө одоо идэх ухаар гач идэх нь одоо гэний өөрчлөлттэй одоо түнүүд гараад ирлээ. Өөрөөр хэлбэл хүн төрлөлтөө юу гэхээс хүн сервус хүн төрлөختний их тодорхой мэдээж цаашдаа. А зүгээр ирчин хүчээр хүн зүм юм ирчин хүч өтергөл одоо ч одоо дотлог цэмийн өрөөлөө асуудал ярьж гараад ирэхдээ цаашдаа асуудал олно. Хамгийн гол нь хүн төрлөختний түнүүдэр орно. За орон за газар нутгийн асуудал. Тэгэд энэ асуудлыг чухам бидгээр дэлхийг харж байгаа л да. Одоо Европ руугаар 500-аас сая хүнтэй бүс нутаг энэ чинь хэдэн зуун жилийн хүн төрөлхтөн хөгжлийн болоо одоо гол оргилмэ гэж явлаа. Бид нар Европын сүүлчийн өдрүүдийг удаар харж байна. Дахиад бид нар Шекспирийн Европ гэдэгний Европ ч юм уу одоо Бальзакын Европыг бид нар олж харна гэхэд бол хор байхад та тэгэхээр Грекийн шашин Латин шашин гэсэн үгсэн хойлцсон тэгээд янз бүрийн дотоод зөрчилдөө юм л их болсныг бодлоо шүү дээ чи. Арабын ертөнц ингээд хөдөлчихлөө тэгээ. Тэгээ дараа гарч ирэх гол үрдүн юу гэдэг вэ? 45 оноос эхэлж тогтсон олон улсын харилцааны бүх архитектур чинь нурж байна шүү дээ. Одоо нөгөө аюулгүй зүйлээ тавангүй шүү дээ. Хүлийн зөвшөөрөхөд хэцүү болж байна, маргаддаг болж байна. Тэгэхээр
тэгээд бүгдлэхийн ертөнцөө мөр ахын газар нутгаа одоо яаж хуваах вэ гэж надад тийм зүйл юмдууд гараад ирэн шүү дээ. Тэгэхээр хүн төрөлхтний хувьд бол нэг л зүйлийг хэлж чадна. Одоогоос 45 жил өмнө Америкийн эртөнтөн Фрейзер гэж хүн 21-р зууны эхний үе бол дэлхийн хямралын үе байна. Бүх хямрал давхцсан. Экологийн, зэрэгтэний, соёлын гинжлэлийн, технологийн, демографийн гэхээс. А 90-р оны дундуур орсон 31 эрдэмтэн том эрдэмтэн тэр нэг толгойд байсан хүн Нобель ерөнхий нэрэмчлэн дарга зөвлөх байсан академич Ковтунгой байсан та. Тэд нар энэ загварыг дэлхийн динамик гэдэг загварыг нь Форестерийн тэр загварыг туршиж үзээд за гарцааг үгүй юм байна гэж. Джон Форестер гэж хүний загвар байдаг дэлхийн динамик гэдэг. За тэгээ гарцааг. Тэр замаар явж байгаа. Тэгээ би яриагаа Путин ерөнхийлөгч үгээр ихэлсэн дэлхийн хаос орчинд орлооч одоо тэр чинь яг үргэж ирж байна. Энэ цөөн цаг гэж хэлдэг. Энэ бол дор хаяж 25 онд магадгүй цаашдаа 35 он хүртэл өнгөж илнэ. Тэгээ энэ дэлхийн тэр нь гарч байгаа нь хөдлөн. За энэ бол хүн төрөлхтний зүгт маш цөөхөн тохиолдох үүдэгдэл. Тэгээ энэ үед яг хөөхдөө тэр төрөөсөө эхлээд түмэн олноо хүртэл бүгд хэрсүү бодолтой. Улсын хураасан мэй байгаа хямхтай зүг зарцуулж чаддаг, үр ашигтай зарцуулж чаддаг байх хэрэгтэй. А тэгэхгүй үр зээлэн баригдаад байх юм бол сүүдний өдөр дуудах хөдөлгөөнд өөрөө ороод зогсчих магадгүй шүү. Одоо Монголынхаа газар хөдөлгөөтэй гэсэн сонирхолтой усууд олон болсон шүү. Тэнд байна. Та одоо нас өдөр хэд хүрч байна гэж юм бол? Барин жигтэй. За, би ч мэдлгүй яа. Гэвч таны үеийн насны хүмүүс ч одоо тэгэл за тэтгэврт гарсан одоо тэгээ дуахан шиг л төр засга муулахгүй шиг тэгэл байж байгаа хэрэгтэй өр хөлт маань хэрэгтэй дугаа суугаад байна. Таны сүүлийн үед өгч байгаа телевиз радиогоор саний үед өгч байгаа ярилцлагыг үзэхэд бол бас нэлээд шүнжлэлтэй ханддаг. Тэгээ дугаар гэжэл танд нэг янз бүрийн одон медаль зүгээд л одоо байгаад ах юм шүү. Зүгээр байгаад та надуулгаар яцсан цаагдлоо чи өшөө өгөж дөндөө юм байна уу шүү дээ. Өөр юу одон медаль. Шүнжлэл дахи чинь дуртай биш шүү дээ. Тэгэхээр энэ шүү дээ. Иргэний байр суурь гэж байна. Бидний үе яах вэ гэдэг юм бол гэж байна. Одоо хамгийн наадмын жишээ бихэд л хэлдэг. Өлгөөтэй хөөгт хүртэл одоо 20 сая төгрөг өртөө. Бид ийм Монголыг зорьсон гэж үү? Иргэний төлөө жишээлэхэд одоо өөрийн чинь насны наадмын төлөө хийж болсон нөгөө намуутаа сайгаад юм уу? Аваа наадмын нэг жагнаа надад ч дуурахтай их бэм бэг нөр. Залуучууд нь юм уу чирэг одоо гавас юу? Тэгээ бид нүтэ яах вэ гэдэг яхад шалуучууд одоо сонсоод дуугарч байхад дөрөвдөж түмэндээ ч хэрэг болох байх таа гэсэн нэг санаа байдаг шүү дээ. Та Монголын ирээдүг яаж харж байна одоо? Бид үүхээр нэг энэ улсыг орно аваад үлдэж чадахгүй эсвэл магадгүй хятадын одоо тэгэл бүх зах зээл нь орж ирэл эдийн засгийн бүр хятад алдах гэдэг нэг сони юм хэрэг. Монголчууд бол хятадын гэж ярих юм эхэлдэг. Монголчууд өөрсдөө арчаагүйгээс болж гадны юм ч юм уу хятадын ч юм уу хятадаас авах канадын ч юм уу тэр одоо мөн сонирхсон суудлыг өөрж ирүүлээд байгаа юм шүү дээ. Тий. Төрөн төр шиг байгаа би газрынхаа баялаг нэгсэн байна. Ийм нөхцөлөөр ашигладнаа гэж бүр энийхээ бодсон тавиас угаан тав задуулж орж ирээд юм ч ухаад болохгүй шүү. Ойлгомж шүү. Тэгэхээр эхлээд өөрсдөө шинжилтэй ханд. Юу нөхөн төрөлхтний түүхэнд мэдхгүй чадахгүйгээс хохирсан дайм байдалаас хохирсан суд хэд техник үед. Тэгэхээр монголчууд бид яаж байна вэ гэхдээ тэр орчин үеийн улс орнуудын хайцааны төвшөнд өөрийгөө авч явж чадахгүй. Бүхний юм сайн хүн болох гэж сайхан хүүхэд харагдах гэж гүйж очиод тэгэл унаад байдаг тэр хүн дээр энэ юм. А ерөнхийдөө ирээдүгээ хэлэх юм бол би Мөнхтөнгэрийн тухай яриагаар хуйуу дахлын Мөнхтөнгэрийн тухай яриагаар дуусгая л да. Мөнхтөнгэрийн хүчин дарга их орно их цаг хугацаа энэ бүхний тохироо тохиолдохоор монголчуудын заяа бол тэгш явна уу цааш та.
Монгол бол улам хүч аваа. Яг Чингис хаан ирнэ гэдэг идэг нөхөн юм аатай яваа та. За чиийг штэ наад төцөн зүгээр шашны ч юм уу юу ч юм ойлголт гэж байна. За бид нар хаан шүтэх тухаас үл ярьдаг. Чингис хааны үед монголчууд үнэхээр хүчтэй амгалан явлаад тэрнийг бид зөв ойлгоё. Чингис хааны морьцэр гэдэг нь тухайн үедээ зэрэг дайны үйл ажиллагаа явуулахад үнэтэй тактик хувийг тактик зэрэг байлаа шүү дээ. Тэгвэл тэрний хүчээр үүдэлчтэй хайрын бол дэлхийн дээр ингэж одоо том байгаа хүчээсэн. Дараа нь бид нэг яа. Нэгдүгээр төрийн жолоо галтсан. Содбол хааны үеэс эхлээд Догоон Төмөр хаан атамжаа Монгол төрийнхөө жолоог өдрөөр зар хямарсаар яваад байсан. Хоёрстон тэр миний орчин хэлтэй мэхэл бараа удаалцсан байгаа. Монголчуудын манжууд ялагдсан түүх бол мөн сум байсан улсууд галт зэвсэг ялагдсан түүх юм шүү гэж. Технологийн хөгжлөлт хөтлөв. Технологийн хөгжлөлт. Энийг технологийн хөгжлөлтөөр монголчууд өөрснөө харж энийг засаж нөхөж чадвал бид бол дэлхийн дайных яваад хаанач хөндөж болох юм. Чаадан байла. За байла. Өчигдөө ингээ манай өнөөдрийн нэвтрүүлгээр дурч маргааш энэ нэвтрүүлэг давтан мөн Facebook-ийн Чингис хаан сайт болоод YouTube-ийн A50Go гэсэн өөрийнхөө аккаунтаар тавьлаа. Наадан байла. За байла. За байла.